Нийгэмд тулгамдсан үйл явдлыг нийтэд мэдээлэх нь сэтгүүлчийн үндсэн үүргийн нэг. Өдөр бүр болж байгаа олон үйл явдлыг сургаар биш их сурвалжаас таамгаар биш баримтаар баталгаажуулах нь миний үндсэн зарчим. Эгэл хүмүүстэй уулзаж тэдний түүхийг сонсох нь миний ажлын ололт. Энэ л миний ажил, миний амьдрал. Бид хатгалцсан хариу авдаггүй. Хүн бүрээ олж чадахгүй мэдээллийг танд хүргэнд халуун цэг дээр нь очиж тэдгээр түүхийг танд мэдээлэх болно. Би сэтгүүлч Баццэг бодит байдал сурвалжлагыг танд мегмар гараг бүр хүргэнэ. Дэлхийн олон улс ногоон эдийн засгийг дэмжин ажиллаж байна. За үүнтэй ч гэсэн холбоотой манай улс зарим салбартаа анхаарал ажиллаж байгаа. Ногоон салбар ярихын тулд нэн төрөнд аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх шаардлагатай гэж судлаачид хэлж байгаа юм. Иймээс бид өнөөдрийн бодит байдлыг аялал жуулчлалын салбартаа төрийн бодлого хэрэгжүүлээд амжилттай ажиллаж байгаа бүгд найрамд Солонгос улсыг онцолж аян замын тэмдэглэлийг танд хүргэх гэж байна. Улсын нийслэлээс 10 хүний бүрэлдэхүүнтэй аяллаа баг бүгд найрамд Солонгос улсыг зорж байгаа нь бүгд найрамд Солонгос улсын соёл спорт аялал жуулчлалын яамны харьяа аялал жуулчлалын төрийн өмчт корпорац КТО Улаанбаатар төлөөлөгчийн газар Цэнхэр бэх сэтгүүлчдийн холбооны хамтын ажиллагааны хүрээнд ийхүү аяллаа нэвтрүүлэг бэлтгэх боломж гарсан юм. Бүгд найрамд Солонгос улсын хувьд аялал жуулчлалын салбар эдийн засагт дэмжлэг үзүүлж ажилладаг байна. Аливаа үйлдвэрлэл шин бүтээгдэхүүн гаргаж түүнийг түмэнд таниулахад анхаардагтай ажил аялал жуулчлалын салбартаа тогтмол шин үйлчлэгийг нэвтрүүлдэг байна. Жуулчид ихэвчлэн байгалийн сонин содонд тогтоц, түүхийн өлгийн нутагт очиж үзэж хардаг, тусгай сонирхлын их мэт үйлчлэгийг авдаг гэж. Харин саяхнаас алжаал тайлах аялал жуулчлалын 25 маршрутыг шинээр нэвтрүүлсэн нь жуулчдын анхаарлыг татаж эхлэх байгаа юм. КТО Улаанбаатар аялал жуулчлалын төрийн өмчт корпорацийн ажилтнаас ийм мэдээлэл авлаа. Тэгээд аяллаа маань гол зорилго нь болохоор өмнө нь ерөнхийдөө аялагчид маань нүдээр юм үзээд явдаг байсан бол одоо биеэрээ мэдрээ тийм ээ. Давхар алжаалаа тайлаад бас байгалийн сайхныг үзэнгээ явах боломжийг нээж өгсөн байна. За яагаад заавал алжаал тайлах 25 маршрут гэж нэрлсэн бэ гэхлээр одоо Солонгосын спорт аялал жуулчлалын яам болон одоо манай байгууллага тийм ээ бүгд найрамд Солонгосоос аялал жуулчлалын төрийн өмчт корпорац маань нийт 25 маршрутыг сонгон шалгаруулж за эдгээр 25 маршрутад хүмүүс одоо аялагчид маань алчаалаа тайлж болох юм байна гэж тийм байдлаар сонгон шалгаруулсан байгаа. За энэ сонгон шалгаруулалт маань нийтдээ 4 том категорид хуваагдана. Энэ нь болохоор гоо сайхан, бясалгал, эрүүл мэнд, түнчлэн алчаал тайлах гэсэн 4 том хэсэгт хуваагдж байгаа. За энэхүү өнөөдрийн бид 10 хүний бүрэлдэхүүнтэй явж байгаа энэ аяллаараа нийт 6 газраар нь явсан байгаа. За энэхүү 4 том категорийн төлөөлөл болсон 6 газраар явсан байгаамаа. Энэ маань сүүлийн үед ер нь бол 25 маршрутыг сонгон шалгаруулад тухайн байгууллагуудад ийм сертификат маягийн олгосон байгаа. За энэ нь болохоор одоо жишээ нь бид нар V hotel руу явсан байгаа. V hotel болохоор одоо дотор нь эмчилгээгээ авчиж болж байна, алжаалаа тайлчж болж байна, массаж, спа гэдэг бүх төрлийн зүйл цогцолсон юм газар байгаа. За энэ газруудад манай тэмдэглэхэнүүд байж байгаа. Энэхүү газар маань алжаал тайлах 25 маршрутын нэгээр сонгогдвоо гэсэн ийм тэмдэглэхэнүүд тус бүрдээ байж байгаа. За удахгүй манай байгууллагаас ч гэсэн тухайн 25 маршрутын талаар номнууд бас гарах байгаа. Бүгд найрамд Солонгос улс 3000 гаруй аралтай. Тэдгээрээс хамгийн том нь бас аялал жуулчлалын чухал хэсгийн нэг нь Чежүү. Арлын талбайн хэмжээ 6600 м², машинаар 3 цаг гарan тойрдог Чежүү арал дэлхийн олон улсад хамгийн амттай жүрж сайн чанарын ногоон цай экспортлдгороо алдартай. Хөдөө аж ахуйн эдгээр гол бүтээгдэхүүний аялал жуулчлалын салбартаа хэрхэн уялдуулсныг дурдъя. 650 мянган хүн амтай арлын оршин суугчдын дийлэнх нь бүсгүйчүүд. Голчлон эмэгтэйчүүд нь ажил хөдөлмөр эрхэлж далайд гарч ан агнуур хийдэг байна. Өрх бүр хашаанда мандрин тарина, харин жуулчид тариалангийн талбайд зураг авахуулах түүхээр бол багахан хураамж төлнө. Мөн 150 гаруй эмийн болон хүний биед тустай ургамал, мод бут, цэцэг зэрэг тарьж ургуулсан ботаникийн цэцэрлэг түрээлэн. За энэ бол Жежүү арал дахь ботаникийн цэцэрлэг түрээлэн нийтдээ 150 орчим мод бут ургамлыг бол тарьж ургуулсан байгаа. За эндээ түшиглээд бас алжаалах тайлах төвийг
байгуулчихсан. Энд тарж ургуулсан зарим ургамал мод бутаар бүтээгдэхүүн хийгээд түүгээрээ жуулчдад үйлчилдэг бас нэг шин төрлийн бизнес сүүлийн жилүүдэд дэлгэрээд байгаа гэдэг зүйлийг бол хөтжүүлж байгаа. Тэгэхээр үндсэндээ бол ботаникийн цэцэрлэгт хүрээлэнгээ энэ хэмжээнд тогтчулж чадах юм бол жуулчдыг татах бас нэг хэрэгсэл болж байгаамаа гэдгийг хүсэлж байна. 조격은 뭐 아까 진행할 때도 말씀드렸지만 조격을 하시면은 몸에 ботаникийн хүрээлэнд байгаа одоо энэ хөлийн альчаалт тайлах төв маань ингэснээр олон төрлийн ургамлыг одоо өөртөө бие дээрээ туршиж үзэн мөн одоо тэднэртэй маш ойртох юм боломжийг олгож байгаа мөн биеийн ядаргааг тайлах 피로가 많으신 분들 хөлөө угаах нь биеийн ядаргааг тайлж дулааныг нэмэгдүүлдэг. Ингэснээр биеийн альжаал тайлж харьсыг амрааж зөөлрүүлдэг. Ботаникийн цэцэрлэгт хүрээлэн түшиглэж байгуулагдсан учраас олон төрлийн ургамал бүтээгдэхүүнийг хэрэглэж турших боломжтой. Биеийн ядаргаа бүрэн тайлагддаг. Манайхыг ихэвчлэн Энэтхэг, Япон, Таиланд, Тайваны жуулчид зорж ирдэг. 편하게 느끼실 수 있도록 그렇게 안내를 해 드리는 겁니다. Чэжүү арлыг жилдээ 3 сая орчим жуулчин дэлхийн өнцөг болон бүрээс зорж ирдэг. Галтуулын арал учраас этгээд сонин тогтоц бүхий хавцал цохиож илбэг. Өнөөдөр бидний энд ирсэн ботаникийн хүрээлэн гэж яриад байгаа. Энэ маань болохоор 6600 м2 талбайтай. Тэгээ 150 гаруй эмийн ургамлууд энд байдаг. За энд ирснээр ерөнхийдөө хөлийнхээ альчаалыг тайжуулж байна. Ерөнхий бүтэн биеийнхээ альчаалыг тайлах боломжтой юм газар байгаа. За Чэжүү арлын өмнө зүгээр энгийн аялал жуулчд зүгээр Чэжүү гэдэг арлыг үзэхээр иржсэн бол одоо болохоор альчаалаа тайлах зорилгоор бие сэтгэлээ хангах зорилгоор Чэжүүг маш ихээр зорж ирж байна. За альчаал тайлах чиглэлээр болохоор шин газруудад маш ихээр нэгдэж байгаа. Чэжүүч гэлтгөө Сөүл хотод ч гэсэн маш их тийм газрууд байгаа. За Чэжүүгийн хувьд гэх юм бол байгалийн сайхантай танилцаж альчаалаа тайлах боломжтой. Сөүлийн хувьд гэх юм бол эрүүл мэндийн анхаарангаа бас гоо сайхна 아름다운 미와도 연관이 되어 있어서 그 건강과 미를 함께 또 잘 가꿀 수 있는 그런 아름다운 곳들 또 좋은 곳들이 많이 있습니다. Аялал жуулчлалын төрийн өмчт корпорациас мэдээлж байгаагаар нэг жуулчин дунджаар $1625 3 цент зарцуулж тус улсад аялдаг байна. Энэ бол 2016 оны судалгаа. Чэжүү аралд 2015 онд 10 сая хүн жуулчилсны 3 сая нь гадаадын иргэдээс ингэж тооцвол тэр хэмжээний хөрөнгө оруулалт бүс нутагт нь үлдэж байгаа юм. 6600 м2 талбайтай Чэжүү арлыг толдонгоо алхаж чөлөө цагаа өнгөрүүлэх боломжтой бас нэг хэсэг нь. За бид яг одоо Чэжүүгийн явган аяллаа зам дээр алхаж байна. Энэ бол 21 хэсгээс бүрдэнэ. Энэ бол 7 дахь хэсэг нь. Нийтдээ 21 хэсэг энэ зам нь бол 260 орчим километр үргэлжлэнэ. За ингэснээр бол Чэжүүг бүтэн тойрж ийн гэсэн үг. За нэгсэндээ жуулчид болоод нутгийн иргэд бол чөлөө цагаа өнгөрүүлэх юм алхалтын бас ийм хэсэг хөгжүүлж өгсөн нь хийх ач холбогдолтой гэж нутгийнхан ярьж байгаамаа. Аяллаа дараагийн маршрут ногоон цайны талбай. Талбайд түшиглээд ногоон цайны музейг үзэж цайны ёслолтой танилцах боломжтой. 처음으로 аялал жуулч гэдэг маань урд нь бид нэр зүгээр очиод үздэг байсан бол энэ удаад үнэхээр энэ тэр аялал жуулчлалынхаа бүс нутаг руу очиод биеэрээ мэдрэх юм боломжийг олгосон байгаа. За өнөөдөр ирсэн энэ Усорлог цайны музей болон Innisfree-ийн Чэжүү хаус нь Amora Pacific гэдэг компани 2001 онд байгуулсан байгаа. За ингэснээр бид нэр энэ дээрээд ногоон цайны талаар судалж, ногоон цайны соёлтой танилцаж, түнчлэн Innisfree бас аялах юм. Аймгийн Пусан болон энэ Чэжүү арал нь болохоор ногоон цаг ургуулгад маш тохиромжтой газар нутаг болон уур амьсгалын хувьд их боломжтой сайхан газар байгаа. За тэр сутгаараа эдгээр газраас дургуулсан одоо ногоон цай маань амт чанар илүү байдаг юм аа. 제주에서 하고 있습니다. Тэгэхээр 2001 онд бүгд найрамд Солонгос улсын нэгэн хувийн хөвшлөл энэ бүтээн байгуулалтыг хийсэн байна. Зөвхөн үүнийг үзэх гэж жилдээ сая 500 мянган хүн Чэжүүг зорж байгаа юм.
За энэ бол Солонгосын бас гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг тэргүүлэгч компаниудын нэг Innisfree-ийн гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг хэсгүүдийн нэг. Тэгэхээр яг одоо бид нар бол савн хийж байгаа. Үндсэндээ бол бидний сая орсон энэ том талбай бол ногоон цайны тариалангийн талбай байгаа. Тэгэхээр тэр ногоон цайныхаа тариалангийн талбай дээр түшиглээд ногоон цайны мөсөө хийсэн, за уг бүтээгдэхүүнээ борлуулдаг, дээрээс нь цайны эслийн талаар танилцуулга хийж байгаа. За ингээд хажуухан талд нь Innisfree буюу энэ гоо сайхны үйлдвэрлэлийн нэг хэсэг байгаа. Тэгээ энд бол жуулчид ногоон цайны мөсөөгөө үзчихэд наашаа ирээд савн хийгээд бүтээгдэхүүнтэй танилцаад авах боломжтой. Ингээд цогцоор нь хийжүүлсэн нэг жишээ болж байгаамаа. Жилдээ сая 500 орчим 1,500,000 орчим жуулчин бол уг мөсөөг хийж үздэг гэдэг зүйлийг тайлбарладаг чинь хэлжсэн юм аа. Энэ бол хондэ, залуусын гудамж. Ихтэй сургуулиуд энэ хэсэгт оршин залууст чиглэсэн чөлөөт цагаа өнгөрүүлэх үйлчилгээний газар, цэцэрлэг талбай энд олон. Худалдан борлуулж байгаа бүтээгдэхүүнүүд ч залуусынхаа сонирхолд нийцсэн гэх мэт. Энд бид уламжлалт анагаах ухааны чиглэлээр эмийн ургамлаар алжаал тайлдаг кафед зочлоод байна. 48 төрлийн эмийн ургамлаар бэлтгэсэн элэг, уушиг, зүрх, ядаргаа тайлах гэх мэт олон үйлчилгээтэй цайг ууж хөлийнхээ алжаалыг тайлдаг үйлчилгээнд ихэвчлэн залуус хамрагдаг гинэ. Заримдаа ээж аав эмээ өвгөөч авчирч гэр бүлийнхнээ баярлуулдаг гэж отч нь хэлдэг. Манай эмчилгээний кафе нь Солонгосын анагаах ухаанд ашигладаг орц найрлагаар үйлчилдэг. Уламжлалт анагаах ухаанд ашигладаг ургамлын цайг уунгаа хөлийнхээ алжаалыг тайлах бүрэн боломжтой. Хүний биеийн эрхтний цэгүүд хөлийн ууланд байдаг учраас хөл бол маш чухал эрхтэн. Манай эмчилгээний кафед нийт 48 төрлийн цайгаар үйлчилж байна. Хөөжүүн гэж дэлхийд алдартай эмч байсан. Түүний жороор бэлтгэсэн эмчилгээний ургамалтай цайлдаа 21,000 төрлийн эмийн ургамал байдаг. Гэхдээ ихэнх нь ач тустайгаар зэрэгцээд сөрөг нөлөөтэй. Түүнийг судлах хэрэгтэй. Харин бид аливаа сөрөг нөлөөгүй эмийн ургамлуудаар цай бэлтгэдэг. Завгүй амьдрал, стресстэй нийгэмд алжаал тайлах нь чухал. Идэж байгаа хоол, орчны нөлөөнөөс шалтгаалаад хүний бие тодорхой хэмжээнд хорцсон байдаг байна. Алжаал тайлах аяллаа нэг хэсэг нь биеийн хорыг гадагшлуулах үйлчлэг гинэ. Энэ бол Японоор хиноки гэж нэрлэгддэг нэг төрлийн шилмөст мод. Бусад төрлийн модыг бодвол өөрийгөө хамгаалдаг, цэвэршүүлдэг, бодис ядгаруулдаг учраас үүгээр гэрийн тавилга хийж үрцээр нь биеийн хорыг гадагшлуулдаг байна. 그 히노키라는 이제 나무가 히노키스 манай улсад маш ховор угддаг. Бид алжаал тайлах төвийнхөө интерьер дизайны тогшин зэрэг хиноки модоор хийсэн. Хүний биеийн хорыг гадагшлуулдаг учраас, өөрийгөө хамгаалж цэвэршүүлдэг учраас ийм бодис ихээр агуулдаг. Үүнийг нь ашиглаад хүний биеийн хорыг гадагшлуулж дархлааг дэмжих боломжтой. Та бүгд сая хинокиг найрлахтаа цай уусан. Халуун үртэс дотор хэрэглээ. Энэхүү үртэс нь асрын халууныг өөрөөсөө ялгаруулдаг. Ингэснээр цусны эргэлтийг сайжруулж хорыг гадагшлуулж байгаа тэр юм. 통해서 내 몸의 면역력을 높여줄 수 있는 그런 여러 가지 효과를 보실 수가 있는 거예요. Энэ бол Ганнам 50 гаруй жилийн түүхтэй үндэсний гоо сайхны бүтээгдэхүүний нэрийн дэлгүүр гоо сайхны салон энд оршино. Зөвхөн охид бүсгүйчүүд гэлтгүү эрчүүд ч гоо сайхандаа анхаарч үйлчлүүлдэг хэсэг. Энд манай улсаас урлаг соёлын салбараас жуулчид их ирж үйлчлүүлдэг юм байна. Аялал жуулчлалын гэлтгүү үйлчлэгийн салбартаа энд хамгийн төгс хэвшүүлсэн зуршил харилцааны соёл. Ноорхоо хувцастай сэгсэр үстэй хинч хаач очсон угтагч нь инээмсэглэн угтаж талархан үддэг. Энэ жишг ялангуяа алжаал тайлах 25 маршрутад багтсан үйлчилгээний байгууллагад нэн төрөнд ажиглагдана. Манай аялагчид энд үйлчилгээ авч нэг гоо сайхны үйлдвэрийн 50 жилийн түүх бүтээгдэхүүн үйлдвэрлэхдээ хичнээн олон төрлийн ургамал ашиглаж байгааг энд тайлбарлагчид сонсжээ. 6 төрлийн үйлчилгээтэй 150 гаруй бүтээгдэхүүнийг энэхүү үйлдвэр зах зээлд нэвтрүүлж байгаа юм. Үйлдвэрийн дэлгүүрт бүтээгдэхүүнтэй танилцаж, дөрвөн цайны амт үзэж, нүүрний массажинд орж болно. 50 гаруй жилийн түүхтэй бүтээгдэхүүн байгаа. Найрлагандаа хүн орхоод агуулдаг. Солонгосчууд эрэм гэлтгүй гоо сайхандаа анхаардаг. 6 төрлийн үйлчилгээтэй 150 гаруй бүтээгдэхүүн бий. Дэлхийн одоо аялал жуулчлалын тренд гэх юм уу да. Ер нь ингээд одоо ямар нэгэн газар очиод үдэж харах нь гэхээсээ илүү ингэж мэдэрдэг болсон юм байлээ. Тэрийг бас ингээд нөгөө аялах хүндуртай хүний хувьд бол ингээд
их ажиглаж ирсэн. Тэгээд Солонгосын энэ салбар нь айгүй хөгжсөн байт юм байна. Аялал жуулчлалын салбар дотор эрүүл мэндийн гоо сайхны бизнесийн түүхэн үзмэр үзэх гэх мэтээр олон хэсэгт ангилагдж байна. Харин 2015 оны судалгаагаар бүгд найрамд Солонгос улсын аялал жуулчлалын салбарын нийт хөрөнгө 73 тэрбум вон байжээ. Энэ нь тус улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 2.5%-тай тэнцэж байна. Аялал 5 өдөр үргэлжлэлээ. Төгсгөлд нь аяллаа багийнхан лоттой цамхагтай танилцж байгаа нь нийт 123 давхар энэ байгууламж өндрөөрөө эхний 5 дотор жигсэн. Дэлхийд алдартай Солонгосын компаниудын нэг лотыг үүсгэн байгуулагч нь 1990-ад оны ихэнх үеэр өөрийн мөрөөдөл болох улсдаа хамгийн өндөр барилгыг барих ажлыг эхлүүлжээ. Дэд бүтцийн хувьд асуудалтай болохгүй гэсэн шийдвэрийг хотын захиргаанаас гаргасан байна. Уггүй хөөцөлдс эцэст хонгоцны буудлаа нүүлэг хийс эхлээд дэд бүтцийн томоохон бүтээн байгуулалтыг өөрсдийн зардлаар хийн гэвэл өндөр барилгаа барьж болно гэсэн шийдвэр гарсны эцэст Лоттой групп энэхүү том бүтээн байгуулалтыг өрнүүлж 2016 онд ашиглалтанд оруулсан түүхийг аяллаа хөтөч маань ярьж өглөө. Дэлхийн олон улс ногоон эдийн засгийг дэмжин ажиллаж байна. Уул уурхаагаас хараат бус аялал жуулчлалыг сайн хөгжүүлж чадвал мөнгө олох боломж их бий. 50 орчим сая хүн амтай бүгд найрамд Солонгос улс энэ мэтчлэн аялал жуулчлалын салбарыг хөгжүүлж бас анхаарч эдийн засагта дэмжлэг болгож байна. Аяллаа багт хамт аялсан сэтгүүлч уран төгстэй ярилцлаа. 롯데월드 단지의 야경과 축제를 감상해주겠습니다. 롯데월드 타워를 중심으로 한 불꽃놀이쇼와 서촌호수 공원 등 야경의 아름다움을 느끼실 수 있습니다. Now it's time to take a look at the night view and festivals near the Lotte World Complex. За жуулчдын бас анхаарлыг татаж байгаа олноороо ирдэг газруудын нэг нь энэ Лоттой тавар байгаа. Үндсэндээ бол энд 500 орчим метрийн өндөртэй 123 давхар байгууламжийг 2016 онд ашиглалтад оруулснаас хойш өдөртөө бол ажлын өдрүүдэд 3000 амралтын өдрүүдэд 100000 орчим дотоод гадаадын жуулчд бол Лоттой таварт ирж танилцах болсон талаар бол хэлж байгаа юм л да. Үндсэндээ энэхүү байгууламжид нэгээс эхлээд 123 давхар хүртлээр үйлчилгээний болоод үндэсний үйлдвэрлэлийн маш олон бүтээгдэхүүнийг худалдан борлуулдаг. За мөн үйлчилгээний газрууд гэх мэтчлэн хамгийн гол маш олон жуулчд ирдэг. Тэгээд бидний одоо танилцсан энэхүү 25 маршрутын нэгт энэхүү Лоттой тавар багтж байгаамаа. 세 번째로 높은 전망대 타워로서는 세계에서 5번째로 높은 타워로 되어 있어요. 그리고 지금 저희가 평일 같은 경우 цамхаг тавцангаараа дэлхийн өндөр барилгын 5 дугаарт жигсдэг. Нийт өндрөөрөө бол 3-т ордголдоо амралтын өдрүүдээр 100000 орчим хүн ирж үйлчлүүлж байгаа. 117 давхурт гараад тавцан руу нэвтэрдэг. 118 давхраас эхлээд шилийн шалтай болно. Ингэснээр хүмүүс орчин тойрноо илүү сайн харах боломжтой. 119 давхраас эхлээд кафе, зоогийн газрууд бий. 119 давхурт амттан, 120 давхурт тагт байдаг. Хүмүүс тагтан дээр гарч цэвэр агаар амьсгалдаг. Гэхдээ ойрын өдрүүдэд цагаагаар тааламжгүй байгаа учраас тагтыг хаасан байгаа. 엔젤리너스 카페가 들어와 있어서 손님분들이 저희 전망을 보시면서 편안하게 관람을 하시면서 커피를 드실 수 있게 마련되어 있습니다. Тий, үйлчлэгээний миний хувьд бол бодтой. Ер нь бол аялал жуулчлалын салбар бол дан ганц одоо зөвхөн одоо гайдаар одоо тодорхойлогддог ийм салбар биш гэж боддог. Аялал жуулчлалын салбар бол тухайн улсын ард иргэд тийм ээ үйлчлэгээний соёл, таксины жолооч, хоолны газрын зөөгч гэдэг юм уу. Энэ бүх юм зохицоороо ээжж тухайн улсад одоо Солонгос улсаас авж үлдэх сэтгэлээ зуулчин маань авж үлддэг. Өөрөөр хэлэх юм бол ирсэн хүн болгоно зочин гэсэн хандлагаар одоо бүгд ханддаг нь их таалагдчих. Манай улсад бол дутагтаад байгаа нэг гол юм чинь ирсэн одоо хүмүүсээ зочин гэж харддаг. Ерөнхийдөө
жоохон тийм хатуу ширүү харьцаатай байгаад идэг нь жуулчлалын тоо нэг жил ирэх бүр нэмэгдэхгүй байгаа юм байна уу гэж харж байгаа. Ер нь бол нэг жуулчин өдөртөө $100 хамгийн багаар ботход $100 одоо хөрөнгө оруулалтыг оруулдаг гэж тооцох юм бол Солонгос улс энэ эдийн засгийнхаа одоо нэлээд одоо багагүй хувийг энэ аялал жуулчлалын салбараас авдсан байна гэж ойлгож байна. Зөвхөн бидний энэ одоо ажиллаа буцаж байгаа жижиг арал гэхэд бол өнгөрсөн жил гэхэд 10 сая жуулчин авсан байна. Энэ жил бол 11 сая жуулчин одоогийн байдлаар ирчээд байна. Улаанбаатар хотын хувьд бол хэлээд байгаа шүү дээ. Одоо найрсаг Улаанбаатар гэх те. Хэрэв бид нэг 500 мянган жуулчин авах юм бол бид нар ямар нэгэн одоо улсын төсвөөс хараат байдлаар ингэж хөгжиж чадна гэдэг ийм концепц бол яригадаад байгаа. Тэгээд бид нар яг тэр хүссэн жуулчнаа авахын тулд өнөөдөр яг энэ солонгосчуудын одоо жуулчнтайгаа зочин шиг харьцдаг энэ одоо стандартыг бид нар нутагшуулах юм бол чадах юм байна гэж юу н ойлгож чинь бүх талаараа бүх үйлчлэгээний байгууллагууд хүн нэг бүр ингээд өөрсдөө маш хариуцлагатай хандж байна. Хариуцлагатай хандахын ирээрээ ирсэн зуурчтаасаа мөнгөө дор бүрнээ одоо авч чадчих байгаа. Тэгэхээр уул уурхаагаас хараад манай улсын хувьд аялал жуулчлалын салбарыг хөгжүүлж чадах юм бол олдог орлого нь илүү их байх боломж бий гэдгийг судлаачид хэлдэг. Уул уурхаа бол ухдаг бизнес ингэснээр хизээ нэгэн цаг шавхагдан за аялал жуулчлалыг зөв зохистой хөгжүүлж чадах юм бол энэ бол хизээч шавхагдахгүй гэдгийг бол энэ чиглэлд ажилладаг судлаачид хэлдэг юм. Иймээс өнөөдрийн дугаарыг танд аялал жуулчлалын салбарыг онцолж хүргэлээ. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Нийгэмд тулгамдсан үйл явдлыг нийтэд мэдээлэх нь сэтгүүлчийн үндсэн үүргийн нэг. Өдөр бүр болж байгаа олон үйл явдлыг сургаар биш их сурвалжаас таамгаар биш баримтаар баталгаажуулах нь миний үндсэн зарчим. Эгэл хүмүүстэй уулзаж тэдний түүхийг сонсох нь миний ажлын ололт. Энэ л миний ажил, миний амьдрал. Бид хатгалцсан хариу авдаггүй. Хүн бүрээ олж чадахгүй мэдээллийг танд хүргэнд халуун цэг дээр нь очиж тэдгээр түүхийг танд мэдээлэх болно. Би сэтгүүлч Баццэг бодит байдал сурвалжлагыг танд мегмар гараг бүр хүргэнэ.